Сайн байцгаана уу? Тэгээд Дархан сүмийн пастор Дархан Баатар ярьж байна. Тэгээд энэ удаа 10 сарын 1-ээс 11-ний хооронд Дархан уул аймагт цохогдож байгаа баярын мэдээний ажлын талаар та бүхэнд мэдээлж байна. Тэгээд Австралиас 11 хүнтэй баг энд хүрэлцэж ирээд бид нар 10 өдрийн турш нийгмийн болон бас баярын мэдээний ажлыг хийж зохион байгуулж байна. Тэгээд өнөөдөр бидний хойд хагас өдөр буюу хоол хүнд тэтгэлийн цуглаан маань болж байна. Ойролцоогоор нэг 70 орчим хүмүүс цуглараад тэгээд өнөөдөр өглөөний цуглалт болон бусад үйл ажиллагаануудаа хийгээд дуусч байна. Тэгээд энэ удаа баярын мэдээний ажлаар бид бүхэн англи хэл заах 10 жилийн сургуулиудад бас австрал өдрлөгийн талаар мэдээллүүдийг өгч эмнэлэг шорон болон бас аймгийн сумын удирдлагатай хамтарч цэвэрлэгээ болон бусад тусламж шаардлагатай байгаа хүмүүст туслах тийм ажлуудыг зохион байгуулж байгаамаа. Тэгээ энэ удаагийн баярын мэдээний сүүлээр бол нэг 2 хүнд усан баталгаа хийнэ гэсэн төлөвлөгөөтэй байгаа. Одоо нөхцөл байдал яаж ирэхийг сайн мэдэхгүй байна. Бидний төлөвлөгөө бол 2 хүн байна.